Солонгосын алдарт Орион компани шин төрлийн снэк болох зугаатай хөвсгөр Куни. CUGS25 дэлгүүрүүдэд дахианы махтай болон халуун ногоотой гэсэн хоёр сонголттойгоор худалдаалагдаж байна. Идэг тусам амт орох шаардлагасан корн чипсээ аваад цагийг зугаатай өнгөрүүлээрэй. Зэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд миний ярьж өгөх кино бол 2012 онд нээлттэй хийж байсан All About My Wife хэмээх Korean Romantic Comedy фильм ба. Ингээд шууд кинонд орцгоё. Киноны үйл явдал Японы Нагоя хотод газар хөдлөлт болж буй үйл явдлаар эхэлдэг. Жүнин гэхийн солонгос эмэгтэй харин газар хөдлөлтөөс маш их айдаг. Өгтлөө айж сандарсандаа гудамжаар гүйж яваад Дөхён гэх солонгос залуутай таарна. Дөхён түүнийг хамгийн аюулгүй газар хөдлөлт бараг болдоггүй нэгэн тосгонд тавьчирдаг. Тэр хоёр танилцсанаар нэг нь архитектор нөгөө нь тоогоож болохоор сурч байгааг олж мэднэ. Энэхүү үйл явдлаас хойш 7 жилийн дараа Жүнийн бүсгүй шуудан зөөгчийг авчирсан сонингоо газар хаялаа гэж хэрэлдэж байгаа үйл явдлаар кино маань цааш үргэлжилдэг. Түүний араас нөхөр нь гарч ирээд эхнэрээ дотгошоо оруулж дэмий зүйлд хүчээ барах хэрэггүй гэтэл гадны хүний хажууд намайг доош нь хийлээгээд улам уурлаж эхлэв. Дөхён өдөрт 2 стакан соокох нормтой. Тэр дуртай байна уу, дургүй байна уу? Энэ нь юусоо түүний эхнэрт хамаагүй бөгөөд хаанч байсан тэр үүнийг явуух үүрэгтэй. Жүнийн нөхрөөсөө хэрүүлүүдэж хувцсаа ийш тийш нь шидлэж эхэлдэг. Үүнийг нь харсан Дөхён хоёулаа салцгаая гэж хэлээд араас нь хуртах нь тоглосон юм аа гэж залруулах боловч ууртай байсан ямар ч хүүхэд иймэрхүү тоглоом таалагдахгүй учраас Жүнийн шууд л шатаж эхэлдэг. Хөргөгчнөөс тамхи гаргаж ирээд шууд гэртээ асааж хоол идэж байгаа нөхөрлөөгөө удаагаан хүлээж хөл доогоор нь тоосоо сорволж эхлэв. Ажилдаа явж байх хооронд нь ч гэсэн араас нь залгаж хэрүүлүүдэн хэлэх гэсэн үгээ бүгдийг нь хэлж санаагаа амраадаг. Эхнэрийнхээ энэ бүх үйлдэлээс залхсан Дөхён Күүцээ би чамаа салах болно гэж орилж байгаад урдаа байгаа машиныг санамсаргүй очиод мөрөгчөгдөв. Ажилдаа ирээд өөр хотод байрлаж ажиллах нэг хүн хэрэгтэй байгаа даргасаа тэр олж мэд. Сонсон даруйдаа Дөхён гараа өргөх боловч бас нэг нөхөр гараа өргөж таардаг. Эхнэр нь энэ залуугийн араар тавьсан бөгөөд гэртээ байхад үнэхээр хэцүү байна гэд өөлж хэмжээд тэр түүнээс гойдог. Дөхён түүнийг жаахан тайвшруулж ганц хоёр шил ундаг юм уу? Оройн гэртээ ирэхэд түүний эхнэр тамхиг 2-3-аар нь угсруулчихсан харанхуй дүрсэн сексий ч гэсэн хамаг зуулангоо тухан дээрээ атсан сууж байна. Маргааш өдөр нь Дөхён нөгөө нөхрөөс намайг явуулчихалтаа гэж гойж эхэлдэг. Юу ч хийсэн миний буруу эхнэрийн зөв болоод байна. Яа галзуурлаа гэхэд Ачкарик манай залууд чи өөрөө л салах тухай бодоод ахин эхнэрээ салах тухай бодуулаач ээ. Хэв маяга өөрчил. Байн гүгэнд нь орхоо бойл. Гэдэг зөвлөгөөнүүдийг түнд ар араас нь өгч эхэлдэг. Энэ бүхэн манай залууд нөлөөснө үгүй юу мэдэхгүйч гэртээ эргэж ирээд хувцас солихгүй усанд орохгүй гэж зөрүүдлэж эхлэх боловч Жүнийн амттай хоолны өмнө өсөглөн хотоотой Дөхён хүчин бөхөсдөж хурдхан хувцас сольж усанд орсноор энэ удаагийн оролдлого бүтэлгүйтэн. Маргааш өглөө нь яг нөгөө ажилт нь томилтоор явах гэж байтал боссийнхөө өмнө өвдөгсөгдөж ширээкийн муур шиг царай гаргаж чадсанаар хамтдаа тэд явахаар болдог. Оройн эхнэртэй харин томилтынхаа талаар хэлж даргаийнхаа шийдвэрт дурггүй байгаа дүр үзүүлдэг. Хүсэн хүлээсэн томилт эхлэж залах уу хөрмөр эхнэрээсээ нэг сар хол байх аялал ингээд эхлэж байна. Дөхёныг шинэ хотод зөөршөд нь Сон гэх нэмэгтэй тус болдог. Залуу ихнэрээсээ цугтаж энд ирсэн гэдгээ түн тэлэх боловч гэр бүлээс гадуур харилцааны төлөө биш зүгээр л амар жимэр тайван байдлын төлөө ирсэн гэдгээ түн чулуухан ойлголдог. За тэгээд орой болж сэтгэл санааны байдал маш өндөр шинэ гэртээ ороод ирсэн чинь хайртай ихнэр нь халбан шанах болчихсон зогсож байх нь тэр. Сайхан зассан ширээ ухтаж авах боловч манай хүний дотор мухаа оргиод л явчихна. Төд удалгүй тэд ширээний ард сууж орой холоо барьцгаана. Жүнийн газрын бухарт ирсэндээ сэтгэл дундуур байгаач чинийхөө төлөө дасан зогцох болно гэж дүн тэлдэг. Хэсэг хугацааны дараа Жүнийн нөхөртөө тавьдаг жижиг сажиг шаардлагаа дахиад л тавьж эхэлдэг. Хого битгий энэ тай. Амаа арч. Хоолоо идэж байхдаа битгий босч бай гих мэтчлэн. Бүр яах жарахгүй болсон хөөрхий Дөхён нойл орч нуугдаг гэсэн боловч эхнэр нь түүнтэй цуг явах гэж оролцсноор манай залуугийн дотор хүнийг сэрэчихдэг. Ээлдэв тэнэг шаардлага нөгөө төрүүгээ жих гэж ойлоод өөрөө энэ хоолоо эд энтер гэж эхнэрийнхээ амра хоол хийгээд л нэлээд том болцсон байж итэл харамсалтай нь энэ бүхэн түүний толгой дотор л өөрнөж байдаг. Үүний дараа хувь тавлантайгаа эвлэрсэн өрөвдөлтөд Дөхён нойл сууж байхдаа хүртэл эхнэртэй загнуулаастай. Манай залуугийн шинэ ажлын дараа дахин нэг төсөл шинээр ихсдэг тохиолдолж үдшилэг зохион байгуулдаг.
Бүх ажилчдаа тэр хосоороо үдшилэгт ирээрэй гэж өрөх боловч Дүхён нэг оройч гэсэн ганцаараа байхыг хүсэх учраас дарагдаа хэтрээ өвчгсөн гэж ойлголт. Гэрлүүгээ харих замда Дүхён хөршийнхөөс ойлон гарах нэгэн эмэгтэйг олж харна. Юу ч бодоогүй цааш алхаж байсан чинь дахиад нэг өөр Испан эмэгтэй хөрштэй зууралдаа зогсож байна. Бараг дэлхийн талыг түүний төлөө тойрч ирсэн боловч нөгөө залуу түүнийг өөрөөсөө түлхэ. Төдөлгүй хаанаас ч юм бэ? Бас л түүний төлөө гэрээсээ оргосон гэд 3 дахь бүсгүй гарч ирнэ. Нөгөө хүүхнүүд чинь хоорондоо бөө юм болж мудалцаж байх хооронд нөгөө залуу чинь 4 дахь бүсгүй гэрээсээ гаргаад хөөчөгдөв. Эхнэртэйгээ зүг үржлэхт явах дурггүй байгаа Дүхён аяг тавг угааж байгаа түүнийг хаглаж Жүнийний ирэх замд аяггүй ах чингэн асгаснаар түүний ихтер жигнээсээ гимчигдэг. Гэтэл хазгай гişсэн хөл хуурсан дунд хуруу түүний ихнэрийг үдшилэгт ирэхэд нэг их сад болж чаддаггүй. Тэнтхэн эмэгтэйчүүд Жүнийг хараад шууд л гадуурхаж хилдэг янзаар ёжлож эхэлнэ. Хүүхэд төрүүлээгүй гэх жижигхэн шалтгаанаар дөрүүлж түүнийг доош нь хийхийг оролдох боловч нөхөртөө хүрээд илүү гарддаг дөрвөн хүнтэй зэрэг ирэлдэг хүүхнийг хөгшин авганаар яаж чаддаггүй. Жүнийн гэрлүүгээ харих замдаа тэдний шинэ хөрш амиа хорлох гэж байгааг олж хараад сандарсандаа цагдаа дутчихдаг. Цагдаагийн хэсэг дээр нөгөө хөршийнхэн шүтэн биширэгчд бүгдээрээ зогсон байна. Энэ хүний Казанова гэх бөгөөд тэр байглаасаа л эмэгтэй хүнийг татах ауратай төрсөн нэг. Цагдаагийн хэсэг дээр Жүнийн Казанова жаахан хөөгчиг толгой төрөгөө загнаж эхэлдэг. Энэ бүхнийг харсан цагдаагийн ажилтан Дүхён тандан чиж гайхалтай хэлнэртэй юм аа. Танай хөршийн эмэгтэй хүнийг татах чадвар үнэхээр аимшигтэй. Гэтэл чиний ихнэр тэр нь юу ч нөлөөлөхгүй юм. Энэ эмэгтэйчүүд чинь бүгдээрээ нөхөртэй хөөхнөч үү гэх юм тэр. Энэ ярианаас ямар нэг юм сэтсэн Дүхён Казановатай уулзахар шийддэг. Түн дээр ирээд эхнэрийг минь өргөтэй төгч. Өөрөө салыг гэхээр зүр хөрөхгүй байна. Мөнгө төгрөг нь хамаагүй. Төлөө гэтэл үүнийг сонсон Казанова түн шууд л батгалцсан хариу өгдөг. Хэрвээ та надад туслахгүй бол би энэ ус руу живж өхлөгээд Дүхён гүчгдэв. Казановач түүний араас ус руу орох боловч аврах ёстой байсан хүн авруулаад гараад ирнэ. Мөрөөдлийн хүүхэнтэйгээ суулаа гэж бодсон чинь маш том андуурсан байна. Та надад тусалч л да. Гэж олон удаа гуйсны эцэст Казанова түн зөвшөөрдөг. Гэхдээ би түнтэй хаа нэгтээ таарлахын тулд чиний ихнэр ажилд орох ёстой шүү гэж Дүхён цагтдаг. Тохирсон ёс ороо Дүхён чалчих дуртай ихнэрээ өөрийн компани харья FM радиод ажилд оруулна. Ордо байхгүй учраас тэр өөрөө ихнэрээ цалинжуулахар тохиролцдог. Гэвч өөртөө дэндүү үтгэлтэй Жүнийн ажлын ярилцлаханд орохдоо цалингаа 3 дахин нэмэлэх хүсэлт гаргана. Дүхён Жүнийг нь хүлэн зөвшөөрөхөөсөөр аргагүй байдалд орно. Ажлын эхний өдөр эхлэж Жүнийч зогсоо цагийн эфирээр залчиж эргэн тойрныхоо бүх зүйлсийг шүүмжилж эхэлдэг. Казановач ажилдаа орж ихэс төрсөн сайхан бие Жүнийг гайхуулахар зөрүү дэрэг дүрн өнгөрөх боловч бүсгүй зүгээр л түүний хажууд тишнд түлхэчихдэг. Тэгээд нөхөртөө хандаж энэ хажуу хүнээс холуур байгаа. Өвөл болцоод тах чинь үцгэ яваад гэхдэр. Дэрэг дүүрээ өнгөрсөн болгоныг хөөлрүүлдэг Казановад энэ үйл явдал маш хүн дээр тусаж түүнийг яг л нэгэн эсрэг нэг дулаанд дуудаж байгаа мэт санагд. Тиймээс тэр бүх хүчээ дайшлан Жүнийн зүрх сэтгэлийг эзэмтгэхэр шийдснэ түүний нөхөрт хэлдэг. Энэ бүхнийг сонсон Дүхён ажилдаа сэтгэл гаргаж байгааг нь ойлгож байгаа ч ямар ч физикал контакт байхгүй шүү гэж түн сануулдаг. Хе. Жүнийнтэй дараачийн удаа таарлагдахдаг Казанова гэрийнхээ үнэтэй аяг тавгийг цуглуулчихсан гаргаж хайж байгаа үйл явдлаар зам дээр таарлаа. Ашигч аж ахуйч эмэгтэйн анхаарлыг энэ явдал ихээр татсныг анзаарсан Казанова жүжгээ цааш нь үргэлжлүүлэн шархалсан зүрхний дүр тоглож том том нулимс унгаж эхэлдэг. Ингээд герт нь орж Казанова бах ямар хэцүү байдаг талаар хэсэг ярилцаж сууснаа цайгаа ууж дуусаад хаях гэж байсан аягнуудаа үлдээгээд гинтэд гараад гүйчдэг. Жүнийн харин түүний эмийг эргүүлж өгөхөөр Казановагийн герт орж ирдэг. Гэтэл түүний хөрш маш сонирхолтой амьдралын хэв маягтай хүн биш тарих бөгөөд аяг тавгнууд нь ч гэсэн арай л өөр зэрэглэлийх байгааг хараад манай эмэгтэй жижигхэн шокнд ордог. Орж ирсэн зочиндоо тэр коктейл найруулж өгөөд утсан дуугартал гинэд Францаар яриад эхэлдэг. Жүнийн дуртай Франц зохиол, Франц үнэртэнгээ тэдний сонирхол яг л нэг хатгсан цаг дээр огтлолцоод байна. Бүсгүй тийч нэг л дотн найзтайгаа уулзсан мэт санагдаж өнгөрснөө дурсаж сонирхолтой сэдвэр яриа өрнүүлж эхэлдэг. Казанова харин түүний яриаг анхааралтай гихчин сонсож хаяа магтаалын үгийг түнд хэлж байна. Эгэл эмэгтэй хүн болох нэг хүсдэг зүйл. Энэ өдрийн орой Жүнийн нөхөртөгөө яриа өдөж манай хөрш сонсныг бодвол сайн хүн байлээ гэх энэ. Дүхён харин ажил хэрэг сайхан бүтэж байна та гэж дотроо баярлаастай. Ажлаа дараад манай бүсгүй хамт олноор нэг газар орж халуун вино уух гэж байтал хаанаас жимбэ Казанова гараад ир. Тэгээ түнтэй хамт өвнөний фермлөө очиж шин сүү ухаар тэр хоёр хөдөлдөг.
Мэдээж манай бүсгүй анхудаага үнээс аж байгаа учраас түүний гар хөл нэг л эвлэж өгөхгүй. Түүнийг урдаас төлөвлөсөн сүхвэтээр түүний ард ирд суугаад гарыг нь натгаж хэрхэн үнийг зөв хийдгийг зааж өгдөг. Энэ бүхний талаар Жүнийн харин тэдний хөрш гарнаас натгаж сонин сонин сэдвэр яриа өрнүүлээд байсан гэж юугаач нуулгүй нөхөртөө хэлчихдэг. Шинэ найзтайгаа Жүнийн цагийг зуугатай өнгөрүүлж өдөр хоног Харвсан сум шиг л өнгөрч байна. Дөхийн очийн хооронд Казановагаас ажил хэрэг ямар шүү явж байгаа талаар өдөр болгон тайлан авдаг болсон байна. Шинэ хөтлөгчдөр радиогийн эфир хот даяараа алдартай болж ажлын газрынхан ч гэсэн түнд нилээдгүй талтай болж эхлэнэ. Жүнийнч Казановагийн хажууд байхдаа ихэд тааламжтай байна. Тэр хоёр хамтдаа хүүхдийн паркт очиж морин тойрлог дээр суулж байна. Манай зүрх эзэмдэгч дүүтэй амжилттай орч орчноо сайн бүрдүүлсэн учраас гинтийн дайралтаа хийх цаг нуусан байна. Би чамаас олж галзуурах. Чамгүйгээр би амьдрч чадахгүй нэгэд л уянгалж байснаа. Өө эн чин дууны хэсэг байна штэ гэд сэдвэтэд өөрчлөлдөг. Энэ хооронд харин Дөхион тэдний араас тагнаж байна. Үүнийг нь ажилсан Казанова түүний араас гүцэж ирээд ажил төтхий саад болоодөг гэд хатуухан сануулга өгөх гэсэн боловч хөөрхий минь ямар ч дулааны техник мэдхгүй болохоор нөхцөл байдал ахиад л эсэргээрээ иргэдэг. Би бол мэрэгжлийн хүн. Миний ёс зүйд эргэлзэх хэрэггүй гэж тэр гуйж эхэлдэг. Цаг хугацаа өнгөрөх тусам нөхрөөсөө өөрийг мэдэхгүй Жүнийн нэг л мэтгэд ажил ажил гэсэн завгүй эмхтэй болж хөрсөн байна. Түүний сэтгэл санаач гэсэн өдрөг инээж хөрхөн ч илбэг болсон байна. Осуу тэрэлтэн анх танилцж байсан үе дурсаж байтал гинт тэдний дунд жижигхэн очивсэрснээр манай асуу том үний ажилда ордог. Энэ хүү үйл явдал эд дундаа орж байх тэр дурган агшин Жүнийн ууц дуурснаар нүцгэн нөхрөө анцаарг нь үлдээгээд манай бүсгүй ажил руугаа ярангуудаг. Дараагийн өдөр болоход Жүнийн ажлынхан түүний хөтөлдөг радио нэвтрүүлгийг бүрэн хэмжээний телевизийн нэвтрүүлэг болох саналыг түн тавьдаг. Хэдийгээр сайхан мэдээ боловч энэ ажлынх нь ганцхан шаардлага цөөлд очиж амьдрах. Хэсэг хугацааны дараа манай хосууд дахиад л жижигхэн зүйл дээрээс маргалтаж миний зүв чиний буруу гих боловч нөхөртөө хитрхий их гонцсон Жүнийн гүнхтэй хөгжмийн аян дээр Сөүл рүү таксинд суугаад яваад өчгдөг. Энэ өдрийн оройд Дөхионд Казановатай уулзаж байна. Бүх зүйл ингээд өөрөөрөө шидэгчлээ. Одоо таны ажил дууссан гэж түнд хэлэх боловч Казанова хариуд нь чиний ажил бүтсэн бол ямаа да. Гэхдээ минийх дөнгөж эхлэж байна. Чамд амжилт хүсье гэд яваад. Хосууд тустай амьдраад нилээдгүй хугацааг ардаа үтсэн байна. Жүнийн багийнхан алдартай хүмүүсээс ярилцлага авч тэдний ёс бус үйлтийн талаар нэвтрүүлэг бэлтгэж байна. Манай бүсгүй нэр алдар өдөр их тусам олон танигдж бүр Дөхионы ажлынхан хүртэл түүний эхнэрийн талаар нийтлэл гаргасан байдаг. Энэ хооронд харин Казанова сөүлд ирчихсэн Жүнийнтэй уулзаж түүний жихэн дээр жинхэнэ утгаар нь улаан сарны ургуулчихсан сууж байна. Өсгүй нөхөртөөгөө амьдраад олон жил болж байгаа ч ямар ч арга хэрэгэлсэн яаж чичээгээд хүүхдтэй болж чаддаггүй талаараа түнд яриад амжтдаг. Эхнэрээ хардаад болохгүй байсан Дөхионд Казанова руу залгах боловч түүний дугаар аль хэдийн ашиглалт нь байхгүй болчихсон байна. Жүнийн Казанова 2 болцоогоо дуусгаж байна. Өсгүй салахтай Казановаг яг үнсэх гэж байснаа. За тоглосон юм а. Дээр чи намайг хүүхдийн паркт чадсан штэ. Ингээд нэг шүү гэж хэлдэг. Жүнийн гэрлүүгээ орох гэж байтал Казанова гараас натгаж түүнийг тэврээд би чамд өмнө сэтгэлээсээ дурсан. Яхаа чи өөрөө чиний төлөө гэвэл би чамд мартаж холын хол явж чаднаа гэж хэлдэг. Түүний өмнө сэтгэлийг сонссон Жүнийн нулимсаа арчаад өвдөндөө үлтэнэ. Эд дээрээ тоглосон хүн эвдгийн сондог. Их төрөөрөө оролцсон хүн салахын сондог гэхчээр буруу зүйлээрээ тоглосон Дөхион яхаа мэдхэ болсон учраас эхнэрээ хартсан уурандаа Казановаг эгэтэл дайраа талчдаггүй. Бууж ирээд би их нэрээ алтхаас үнхээр хайж байна. Та одоо болчихлоо. Би танаас гуйж байна шүү дээ гэд түүний өмнө өвдөг сөхөрдөг. Гэтэл чаддаг байсан бол одоо ч гэсэн болчмоор л. Даач миний хүслээр болохгүй байна. Би чиний их нэрт дурлчаад байна. Ойлгож байна? Дурлчаад. Гэт алдарт Казанова анх удаага эмэгтэй хүнээс болж өлмэс унгааж эхэлдэг. Энэ бүхний дараа Дөхион их нэр дээрээ ирээд түүнтэй хамт байх гэсэн боловч ажлаас нь түүнийг дуудснаар нөгөө тосхондоо манай залуу яалтчгүй иргэд ирдэг. Ажил дээр ирээд нөгөө их нэртэй араараа тавиулдаг ажлынхаа найцтайгаа таарна. За юу байна төгшөө? Хүн амьтантай сууснуу гэсэн чинь өнөөх нь суусаа л гэж. Ямар хүнтэй суусан яасэйсэн гэж тодроолоод асуусан чинь тэнэгдээ хууч их нэртэйгээ хоёр дахь хурим айч гэсэн байж таардаг. Жүнийн багийнхан яагаад ч юм бэ Казановагаас ярилцлага авахаар хүрээд ирдэг. Хин хинд нь гинтийн үйл явдал байсан ч тэдний ярилцлага ихэд гүнзгийрч Казанова тэдэнд өөрийн болгож чадаагүй нэгэн бүсгүй талаар үлгэр домок шиг зүйлийг ярьж өгдөг. Манай залууч ихнэрлүүгээ яаран гэрч хэдэн үг солих гэсэн боловч Жүнийн бүур сонин байдалтай болчихсон түүнтэй гаадсч үг сольдоггүй. Хинээс болоод
ингээд байгааг нь ойлгосон төхиөнд гинт дуурлаж энэ бүгд түүнээс осно. Чи тэрнтэй аль дээр унтсан те? Яг өмнөд чамаг өргөтэд өгөөч гэж би тэрнийг хөсөлсөн штэ. Манай өрсөлдөөн хоёрын романтик сценүүд бүгдээрээ миний зохиосон жүжиг байсан. Гэл дараа нь алуулах юм байж гэж манай хүн бүх үнэнээ их нэртэй хэлчихдэг. Чи надаас залхсандаа юм аргаар салахыг хүсэе юу? Тэгэд яас. Яг салах төхөд ирсэн чи би чамд буцаад таалагдаад гэсэн. Миний сэтгэлийг тэр татчихсан уу? Тиймээ тэр татчихсан. Ягаад гэвэл тэр миний ярьсан болгоныг анхааралтай сонсож тусламж хэрэгтэй үед үргэлж дэргэд минь байсан. Өөр эрэгтэй хүн надад ингэж хандна гэж би төсөөлж байгаагүй. Гэтэл энэ бүхэн худал хуурмаг байж. Надад удаа хийний чинь ч хайр хэрэггүй. Гэж хэлээд удаагүй байтал хүчтэй газар хөдлөлт болсноор энэ удаагийн үйл явдал дуусна. Жүнийн радиогийн хамгийн сүүлчийн эфирэ хөтлөж байна. Тэр нэвтрүүлгээр эхнэрээсээ салахын тулд нууц амар хөлсөсөн нэгэн өрөвдөлттэй залуугийн талаар ярих бөгөөд төхөн чүнийг нь анхааралтай гэгчэн сонсож байна. Нэвтрүүлгийнхээ төгсгөлд жүнийн дүгнэлт хийгээд ойр дотны хүмүүс үргэлж нэг нэгэн тийгээ илэн далангүй ярилцаж байх хэрэгтэй. Амьдралд бүх зүйлийг засаж залруулж болдог. Гэхдээ нууцлаг байж болохгүй. Гэж хэлээд нулимсаа арчаад би ч гэсэн салмаар байна гэд нэвтрүүлгээ дэр дуусгадаг. Манай бүсгүй далайн эрэг дээр ганцаараа бүтэн гүнэхт авчихсан сууж байна. Гэтэл түүний нүдэн дээр Касанова амиа хорлох гэд усруугүйгээд орчихдаг. Жунин Касанова 2 хоёулаа норчихсон цагдаагийн машин суугаад явж байна. Машин дотор Жунин би чамд муу санаагүй, сайн санаагүй. Одоо хоёулаа бибинээ мартах цаг нь болсон гэж дүн тэлдэг. Санаа зовчихсон төхөн харин цагдаагийн газрын гадаа тэднийг тосч явна. Манай бүсгүй түүнд одоо явлаа гэд түүнийг орхих гэтэл төхөн эхнэрийнхээ гараа сатгаж хоёулаа ярилцээлдэ гэж гуйдаг. Юу гэж голдоо ортол гомцсон эмэгтэй гэгэн цагаан өдрөө өөртөө зориулж нууц амрыг хөлсөсөн нөхөртөгөө юу энэ да гадаа гоё шүгэл зогсож явах бэ? Өмнө нь л наад үгүй хэлэх байж тэгээд яваад өгнө. За ингэад манай хоёр залуу яахан битгэ байгаа далан эрэг дээр сууж байна. Казанова дөхён тандаж чийч үхчихсэн олчоор амт юм да. Надаар ийм зүйл хийлгэж л хэв. Би ч чиний үгэнд ороод явж л хэв. Таарсан ч хүмүүс юм да. Гэхдээ чамд одоохондоо боломж байна гэж Казанова түн тэлдэг. Хэсэг хугацааны дараа салхаар шийдсэн эхнэр нөхөр хоёр өөрсдийн гих бүх зүйлсийг хоёр хувааж байна. Тэдний гадаа зогсож байтал дахиад л шууд нь зогч ирж дарах бөгөөд тэдний сонинг газар шийдчихэд яваад. Энэ удаа ч үнэн биш төхионы уур хурч хөөрхий шууд нь зогч байхгүй болтлон загнаж өөрийн мэдлгүй эхнэрийнхээ өмнөх үйлдэлийг давтаад эхэлдэг. Хамт амьдарч байсан гэртээ сүүлчийн удаа тэд хонох гэж байна. Өөрөөрөө дунтах боловч жүний нөхөр дээр ирж түүний уруул дээр өмсдөг. Харин өглөө болоход төхөнд ганцаараа сэр. Хосоо шүүхийн тахимд ирж нэгэн чийцэн гэрэлтэд цуслуулах гэд дарааллаа хүлээгээд сууж байна. Яг тэдний ээлж болоход цайны загин таарах бөгөөд манай хоёрч нэг их яарахгүй байгаа учраас тентхийн ойролцоо барьлах жижигхэн кафед орц сууцгаа. Төхөн гэмтэл хэнэггүй зөөгч эмэгтэй загнаж эхэлдэг. Гэтэл жүнийн яг л өмнөх шигэ нөхрөө сургаж ингтдэг гэд л зааж гардаг. Энэ үед Төхёны сэтгэл хөдлөж чиний өвлөхийг их санах байх та. Би чамайг яагаад өмнө нь ингэж аашилдаг байсныг чинь одоо л ойлгож байна. Гэт нилээн гонхтой зэрэг гарга. Утасны цэцгэнээс зочсон до жүнийн гинэд газар хөдлөж байна гэд ширээн дор ороод суучдаг. Яг л анх Японд танилцж байсан үе шигэ. Төхён ч гэсэн анх танилцж байсан үе шигэ түүнийг болцоно. Ингээд тосууд маань шүүхийн тахимд эргэж очилгүйгээр хамтын амьдралаа шинээр эхлүүлэхээр шийддэг. Казанова харин жүнийний оронд FM-д ажилд орж өөрийн романтик түүхүүдээ сонсогчд төргснээр нилээдгүй амжилт олдог. За ингээд л энэ удаагийн кино маань дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.